Энэ одоо нэг хүний л машин байх даа, энийг гусчмаар юм. Түгжиж явчихжээ нэг хүн. Яг асаалттай л байна л да. За, хүн чанар зулгаачлаа. Шинэ машин гусъя да. Хүнийх биш ээ. Тийм үү. За, тэгвэл гуснаа. Гоё машин байна. Гусч чадах нь одоо ингэж нэг гар нэрэд за гэл хусгаал ээ нүү гэж ачнаа. За, одоо тэр болтол тийм болохгүй л гэ одоо байж та ёо. Ямар хэцүү юм бэ өө чи одоо яа. Юу. Йоо. Зөө ёо, ямар их юм бэ өө. Байж. За, нэг лоббиг эвдэрсэн, надад хоёр үлдсэн. Энийг гусчвал амьдрал аймар гоё болох гэдэг шүү. Өө. Аа, no, ганцхан штэ. Ганцхан штэ. Ганцхан штэ. Ганцхан штэ. Ингээд нэг юм дээр ингээ хаяа удчихдаг хгүй аймар шин. Энд гацөө. Амархан машин усъя дөө. Чадахгүй юм байна уу? Машинтай хүн олох. Лог pick up марах юм. Бора байна уу гинэ. Сайн уу? Намайг нэг лог пикний дэлгүүр хүргэдэг. За. Ямар гоё бороо. Энэ бараг бүх миний бүх үгэнд орохоор юм шүү. Йоо. Йоо. Бүсээ зүгээрээ. Залуу яаж яваад байгаа юм бэ? Лог пикний дэлгүүр чи ямар юм байдаг лээ? Юу байгаа? Машин байгаа. Түлхүүр нэга мó? Аа, за, өгөх гэж байгаа юм уу тэгээд? Аа. Оо, за, баярлалаа. Ямар гоё яасан сайхан сэтгэлтэй хүн бэ? Танилцсан юм бэ? Даниэл гэдэг шинэ. Даниэл ээ? Тий. Миний хамгийн сайн найз. За. За, зүгээр машин туслаа залуус. Дугаарыг нь авъя. Шинэ утсан дээрээ. А за, миний дугаарыг бараг шууд бичихгүй дээ. 99.1 99.1 99 гэж байгаа. За. Э, тохичихгүй тэрийглээ тавьчих. Бас асуудал гарвал бас ар даачгаар найдвартай юм шиг найз шүү дээ. За, утсаа гаргаад ир дээ. Залгаж тогч. А за. Даниэл, за ингээ шинэ утасны эхний найз Даниэл. А тэгээд бензин бичээрэй. Бензин болцсон биш. А за, баярлалаа. За. Арт шүү. За. За, ашид орсон залуус. Чи Мальдинист юу хийж чинь ер нь? Бүх юм хийж байна. Баян уу? Хааны Нэр ямар ааштай поньё вэ? Баларсан залуусаа, энэ миний амьдрал житаа хоёр орооц хооронд холбогд юу болчлээ. Би уг тоглоомыг тоглоом, амьдралыг амьдрал гэж боддог хүн л дээ. Гэхдээ энэ удаа ямар ч юу болчихсон шиг баларсан шиг. Баларсан шиг харагдчих үү дээ. Би ч гэсэн амьдрал дээр найз охинтой болмоор шүү дээ. Оо, энд баахан машин байна да. Яриач гинэ. Юу күү? Юу гэж хэлэх юм бэ? Юу шүү дээ. Нэг санаа нэрнгээсээ Такуми Сато шиг мэдрэмж авчлаа. Хоёрын дунд эргэлдээд байгаа юм шиг мэдрэмж авчлаа. Нэрнгээсээ. Оо, сайн уу, Такуми? А юу вэ? Да. Юу вэ да? Сайн байцгаана уу? Энэ юм бэ? Та найз уу? Тийм, манай найз. Оо, яс. Ахыгаа бурхан болохоор нэг Сайн байна уу? Зөөч юм өстэй. Сайн уу? Сайн, сайн уу? Юу вэ? Та ингээл яаж дээ. Дөө. Чаги гэдэг. За, намайг Кира. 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 Мгм. Йоо, чи хаанаас ирсэн бэ? Япон. Үүшээ би бас Японоос ирсэн шүү дээ. Такуми гэдэг чинь намайг. Манай найз бас Японоос ирсэн шүү. Тийм бэ те. Тэг яг би яг ч Японоос ирээгүй л дээ. Лондонд амьдарч ирсэн. Аа, Японд төрсөн, Япон цустай юм уу те? Юу хийсэнгүй. Сандрах хэрэггүй. Зонтгоо гарч мараад сандрах хэрэггүй. Аггүй чамайг ямар нэгэн бариад харин би ямар нэгэн барь чамтай ярих гал. Аа, би ч одоо ингээд ерөнхий нэг иймэрхүү байж идэгин дөө. Аа, зөв. Залуу хүн чинь бас булчин ширэмсээ хөдөлгөөд ажил ажил. Үгүй ажилласан ч ажил хөдөлгөөн хөдөлгөөн хийх. Харин тий, хөдөлгөөн бас хийцгэж болно шүү дээ. А, хийцгэж болно шүү дээ юм уу? Яасан. Үгүй хамт энэ төмөр өргөж болно шүү дээ. Тренер болох гэдэг юм уу? Үгүй. Хамтдаа ингээд жимдэж болно л гэж байгаа. Харин тий, чи миний тренер болох юм уу? Нөгөө болно шүү дээ. Юуны тренер вэ? Жимний. А, жимний юу? А, жимнийх ч бас байж болно л доо. Гэтэ би тийм дасгал хийхээр юм шиг байна. Үгүй яг тэгэл гол нь эрүүл амьдрал шүү дээ. Би ч гайгүй эрүүл. Заавал нэг булчин гээд нэг шаардлага байхгүй. Би цамцаа талтай чиний булчин хэрэг. Цамцаа за дараа дотогш орж байгаа хоёлаа тэгж байгаад болъё. Ой, хоёлаа орж байгаа цамцаа тайлхны. Жа хардаад байгаа юм уу? Үгүй ерөөсөө тийм зүгээр л яах. А, тийм байлгүй. Гү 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 бид хоёр хэзээ ч зайсан дээр уулзаж байгаагүй. Хүй. Чи ямар мангар гэдэг юм байдаг уу? А, байж штэ үзэхгүй үү? Оо зэ зайсан үзэлтэй. Зайсан үзүүлж болно штэ. Юу эрхчлэн юм шиг л гайг юм юм. Чи хэн зайсан үзүүлэх юм? Үгүй. Чи яад үзүүлсэн юм ээ? Үгүй, үзүүлээгүй гэсэн. Би үзээгүй зү би үзээгүй зайсан гэж хаана юм бэ? Үзүүлээгүй гэнэ. Үзүүлээгүй гэсэн штэ. За би чамд зайсан үзүүлээгүй штэ. Зайсангийн толгой дээрээс үсэрнэ гэж Би зайсан дээрээс согтуу залгаагүй штэ чам руу. Залгаагүй залгаагүй. Чамайг согтуу залгах гэж байхад манай найз унаж үхээгүй. Үхээгүй. Тэг үхээгүй. За. Тийм. Тэр зайсан чи чолоо зард юм. Юу шорлог вэ? Юу шорлог Юу яриад ямар дэлхий орж идэв вэ? Юу шорлог вэ? Шорлог зардгууд баян мөч. Бид гурвын учраа олох гээд байхад юу шорлог вэ?.